Сайн байцгаана уу? General Foods болон Yopoki брендийн хамтран гаргаж буй багц хоолнуудыг танилцуулж байна. Korean Special багц хоёрт маань гахан хавиргатай шүл, бүтэн дахиатай шүл, үхрийн мах, нарийн ногоотой шүл тус тус багтсан байна. Гахан хавиргатай шүлөө яг 3-5 минутанд чанвал бутарж унахгүй маш гоё зөөлөн амттай болдог. Үхрийн мах, нарийн ногоотой шүлөө бэлэн болголоо. Бүтэн дахиатай шүл маань бол яг 3-5 минутанд буцлагаад гаргахад яг болдог. Korean Special багц хоёроо хийж бэлэн болголоо. Одоо хэдүүлээ амсаж үзье. За, хамгийн ихэнд үхрийн хавиргатай шүл. Энэ бол яг гоё амттай. Дараачаар нь дахианы махтай шүлээ амсъя. Би бол энэ шүлэнд дуртай. Гоё зөөлхөн амттай, бас эрүүл байдаг. Үхрийн мах, нарийн ногоотой шүл. Нарийн ногоон бол нэлээн их байдаг юм байна. Бас торж байгаа хүмүүс зөвлөхөд аюу гоё тохиромжтой амттай шүл байна. Багцуудаа амтрахыг дээрээ.